Avrat bitti mi? Bitti Avrat'ı şu. Avrat da ne? За яг хоо. Тэгэхээр одоо яг энэ үйл ажиллагаа бол мэдээж хэрэг Улаанбаатар хотод хамгийн их тулгарсан асуудал нь тэгэхээр маш том ийм санаачлал төвшүүлсэн байна. Тэгэхээр ягаад ийм бас санаачлал төвшүүлэх хувь хүний хувьд одоо хүчрэлд бас их ордог байсан уу? Өөр бас ямар нэгэн хүмүүсийн бас шаардлагаар ийм юм хийх болов уу? Иргэдийн хурлын төлөөлөгч иргэдээс ирсэн санал санаачлалыг бас энэ төрийн бодлого шийдвэрт оруулах хэлж ярих үүрэгтэй. За эрдэс бол нэлийн санаачлал одоо саналууд ирсэн. Та нар яг энэ тө холбоотой яавал ингэж олноороо автомашинаас татгалцдаг дугуй ундаг яугаа алхдаг тал болох вэ? Энэ талаар энэ санал асуулга яагаад явуулах байгаа юм бэ? Санал асуулга явуулаач ий гэд санал ирсэн учраас явуулсан. За явуулахтаа дэрэс нь бол яг бас шилдэг санааг урамшуулъя гэдэг байдлаар арай илүү олон иргэдийг оролцуулъя гэдэг байдлаар ингээд зарласан. Үндсэндээ 14 хоногийн хугацаанд За 1200-аа чээр 2300-аа санал ирсэн байна. За сүүлдээ иргэд бол утсаар ярьж гэн, зарим нь мэйлэр мэйл аяга өгөөч, мэйлэр явуулъя, зарим нь үнгүү төсөлөө бичсэн төсөлөө өгье. За энэ дээр хийсэн ажлуудаа өгье гэд. За зарим солонгос улсаас бас холбогдож гэн. Канаад, Франц улсуудаас бас холбогдож гэн. Европт бол амьдардаг олон монгол иргэд бол бас энд үжирэлтэй холбоотой, ялангуяа энэ автомашинаасаа татгалцаж байгаатай холбоотой санаануудыг хэлж гэн. Тэгээ маш олон санаанууд ирсэн энд. Шалгуулахад нүлэн бас хүндрэлтэй байла. Энэ бол энэ түгжрэлийн зөвхөн нэг л хэсэг нь. Түгжрэлт бол маш олон асуудал орж байгаа. Гэхдээ бид нар автомашинаасаа яагаад татгалзаж чадахгүй байна вэ? Хороолол дотроо 200 м 300 м газар хүүхдээ цэцэрлэх сургуульд өгөхдөө заавал машин асааж гарддаг. 400 500 м газар ажилдаа явахдаа заавал машинтайгаа очдог. Гадаа нь машина зогсоолт дээр машина тавиад ажил руу орчдөг. Тэгээ бид нар зарим зүйл ерөөсө шаардлагагүй зүйлдер дандаа машин автомашин хэрглэж гин. Энэ агарын бохирдол болон эрүүл мэндэд асар их одоо хор уршигтай байна. А тэгтэл бусад улс хотод улсын хотод бол автомашинаас дандаа татгалцсан ажлуудыг хийж гин. Тэгэхээр бид нар автомашинаасаа яавал олноороо бөөнөрөө буудаг болох юм бэ гэдэг энэ дэр л санал асуулга явуулсан. За тэгээд одоо бол энэ дэр маш олон сонирхолтой саналууд ирснээр зүгээр товчхон зөвн байдлаар хэлээ л да. Бид нар ингээд айгүй энгийн зарим иргэд хэлдэг. Ерөөсөө л хэлбархан дугуун замаар тавьчихш тэгэл болоо штт. Дугуун замаар тавьчихш тэгээс болоо штт гэдэг ч юм уу. Тэгж ярьдаг. Гэтэл айгүй олон асуудлууд байдаг. Бид нар маш олон дугуун замууд ингээд хийж гин, гараж буулгаж гин, авто замыг чөлөөлж гин ингээд хийж гин. Гэхдээ яагаад явгуу явахгүй яагаад дугуун унахгүй гэхэлэр энэ цаана маш олон асуудлыг дагуулж гинэ гэж үзэж гин. Энэ санал асуулгаач бас энэ одоо бас гарч ирж гин. Нэг гэрээсээ гараад нэг найзындаа юм уу аав ээжиндээ очиод хотхоных нь гадаа байрных нь гадаа машина тавихгүй лээ. Машин зогсоол байгаад байдаг. Дугуйтаа явж байгаа нь дугуйд тавихгүй лээ. Дугуйн зогсоол байдаггүй. Дээрээс нь дугуйн зогсоолт нь ямар ч камерын хяналт байдаггүй. А тэгэхээр эхлээд одоо энэ төрийн байгууллагууд болон одоо энэ барилга байгууламжууд бүгднийх нь гадаа заавал дугуйн зогсоолтой байгаа чинь дугуйн зогсоол нь камерын хяналтаа байхдаг тэр шийдвэрийг гаргах хэрэгтэй байна. Ирэх оноос 23 оноос хүнд баригдаж эхлэж байгаа барилга байгууламж барилгын зөвшөөрөл авч байгаа бүх объектод одоо комс хүлээж авахдаа заавал гадаа нь дугуун зогсоолтой тэр нь камерын хяналтаа дугуун зогсоолтой тгийж хүлээж авдаг болёо. А энэ нь бол одоо ингээд дуугар зөвшөөрөх иргэд бол бас зөвшөөрөх болно. Зарим улсад явган алхаж байгаа иргэдтэй урамшуул олгож гин дугуун унж байгаа иргэдэд татварын хөнгөлтөө бодлогоор дэмжлэг үзүүлж гин. Тэгвэл манад энэ ямархуу байдлаар явах юм. Яг ялгаагүй адилхан хүүтний үйлрэлтэй хотууд бас яг энэ дугуй хэрэглээ нь бол бас байгаад байна. Яг эд хүүтнийхээ үйлрэл 1-2 сар л багасдаг болохоос биш бусад үйлрэллүүдтэй бол ингээд дугуй хэрэглээ нь байгаад байдаг, юугаа алхалт нь байгаад байдаг. Тэгэхэд яг тэрийг нь дэмцэн тэр бодлогоодын шийдвэрүүдийг бид нар бас хийх ёстой юм байна, гарах ёстой юм байна гэдэг үүднээс бас явж байгаа учраас энэ саллууд явж байгаа. За жишээ нь жилдээ бид нар 2 удаа автомашингүй өдр зохион байгуулдаг. Жилдээ 2 удаа. Энийг үлрэл тутам зохион байгуулдаг болъё. А цаашлаа сар тутам зохион байгуулдаг болъё гэсэн саналууд ч бас явж байна. Гэх мэт төслө олон саналууд бол явж байна. Энэ санд асуулга нь тэгээ одоо биелэх боломжтой байна уу? Яаж биелүүлэх вэ? За санд асуулга хэн дөхөө одоо? Маш олон санал асуулгууд бол тагцж байна. За нийтийн дэврийн хөтөлбөрийг сайжруулах хэрэгтэй, автомынхаа одоо явах зорчих хөдөлгөөнийг сайжруулах хэрэгтэй, гүүрэн байгууламж замыг үргэлжлүүлэх хэрэгтэй гэдэг юм уу те? Энэ саллууд бол мэдээж тавхцаага саллууд бол олон.
А энэ дотроос яг үнэхээр хэрэгжүүлж болохоор яг сонин содын саналуудыг бүгдийнхээ тусад нь аваад ингээд иргэдийн хурал засаг дарга за яг энэ төвжилтэй холбоотой үйл ажиллагаа явуулж байгаа хариуцсан хүмүүст нь бол энийг одоо хүргэн. А дээрэс нь бас иргэдийн хурлын төлөөлөгчийн хувьд зарим зүйлүүдийг нь бол бас өргөн барина. Иргэдийн хурал өргөн барьж одоо энэ асуудлуудыг бас шийдвүүлэхээр зорж ажиллана. Ялангуяа хот байгуулалттай холбоотой асуудлуудыг бол яг хот байгуулалтын журамд бол заавал оруулах хэрэгтэй юм байна гэдэг дээр бол. Өвөл ундахад хэцүү. За бид нар хилдэг одоо жишээ нь алхахад үл алхахад хэцүү тий? А үл алхахад хэцүү. Гэтэл зарим оронд одоо ямар хөө байдлаар шийдсэн гэхэлээ яг 500-аас 800 м 1 км-ийн зайд яг тэр тухайн иргэн явган зорчиж байгаа иргэн ороо дулаацах тэр болцоог надаа хангаж өгсөн тийм шийдлүүдийг жишээ нь гаргасан байна. А тэгтэл бид нар явган алхахад 1 км-ийн зайд явган алхах тэр болцоо нөхцөл нь ямар байгаад байгаа юм. А тэр дугуйтаа явж байгаа бол тэр дугуйтаа аюулгүй зорчих тэр зүйлээсээ гадна дулаан дугуй яг өвлийн хүүдэн дугуй унж болохгүй гэсэн зүйл ерөөсөй байхгүй. А хэрвээ дулаан овцтой дулаан тэгээ одоо хэрэгслээ хийгээд явах юм бол дугуй унахад ямар ч асуудалгүй байдаг ч гэдэм үү. Тэр нь бол одоо ялангуяа уулын дугуй ундаг ууланд дугуй айл хийдэг хүмүүс бол энийг бол бүгд одоо хэлж байгаа. Ундаг дугуйны зам яаж болох вэ? Ундаг дугуйны зам бас хоор байгаа. Тэгэхээр одоо бол бид нар ийм байгаа юм. Зөвхөн одоо төр засгаас хийж байгаа зүйлийг л хараад суух биш те. Одоо иргэдтэй бас өрөөлж иргэд маань өөртөө санал санаачлах гаргыг гэдээ өөртөө өсөд. Энэ 14 хоногийн хугацаанд зөвхөн өөрийнхөө Facebook хаягаар нүүр номор авсан санал асуулгууд 2300 санал ирж байгаа гэдэг бол энэ магадгүй улс орон даяар уулсан бол хичнээн санал ирэх байсан бол тийм. Тэгэхээр иргэд бас энд дуу хоолойг өрөх хүсэлтэй сонирхолтой байна. Тэгэхээр тэр дуу хоолойг нь бид төлөөлөгчийн хувьд авч яг нь бодлого шийдвэрт нь орж ийнү тусгаж ийнү тусгадаагүй зарим зүйлүүд байвал энэ дээр шинэлэг санаанууд байвал оруулъя гэдгийг зорилгыг л агуулж байгаа. Зорилго нь бол за тэгээ өнөөдөр бас ингээд азтанда шилдэг нэг азтан. За бус толуул дагсан бас салбар санаануудаа илэрхийлсэн бас 10 азтанд бас дуу хэрэгслүүдийг өгч байгаа. Ер нь бол цаашдаа бид нар яг энэ иргэдээс энэ санал асуулгын явуулдаг юм бол тогтмол болох ёстой юм байна гэдэг бол энэ санал асуулгаас бас харагцаа. За за дуугаа яваад дууг нь өгье. За. Баян болчихсон шүү дээ. Юу юм хийчих юм бэ? За тэгээд юу яасан зөвхөн Ганболтын аз гэрэл. Ганболтын аз гэрэл. Аз гэрэл маань зүгээр ганцхан санал биш. Маш олон саналыг ирүүлсэн. Мэйл хаяг авчгаад баруун хөтөлбөр маягтай хөтөлбөр явуулсан. А тэр дээр бол айгүй олон саналууд тусгцсан байсан учраас тэгээд тэр нь бол бас олон давхцаагүй саналууд байсан. Тэгээд бас сонирхолтой саналууд байсан учраас өгч байгаа. Дээрээс нь бол энэ зүгээр ингээд аслан болоод өгөхгүй. Яг тэр саналууд санаануудыг иргэдийн хурлаар нийслэлийн бодлого шийдвэр болох тэр бол ажиллана. Тэгэхээр энэ азтанг маань дугуйтаа болоо зогсохгүй гаргасан санал санаачлага нь нийтээр хэрэгжих тэр одоо төсөл хөтөлбөрт суугаад явна гэсэн үг ээ. Тэгээд дараад нь бас өөр энэ иргэн үнийхөө хувьд бас миний гаргасан санаачлага ингээд олон нийтэд хэрэгжээ явж гэнэ гэдэг бас хамгийн том бахархууштай тийм зүйл болно гэж бас бод дотроо бодож байна. За баяр хүргэе. За тэгээд хамгийн гол нь аюулгүй байл. Дугуй унахад аюулгүй байхсдаг бас хамгаалтын малгайтай. За баярлалаа. За ингээд ямар ч юм миний гаргасан санал санаачлага ингээд дэмжигдээд цаашдаа ингээд хэрэгжих босно маш их баяртай байна. За тэгээд энэ санал санаачлагыг гаргасан шалтгаан маань болохоор би өөрөө нэг төгөлтийн компанид байдаг байхгүй юу. За тэгээд энэ төгжрлийн асуудал гэдэг маань өөртөө бид эдийн өдөр тутмын маш их асуудал стресс болж орж ирдэг байхгүй манай компани болоод төгөлтийн жолооч нарын хувьд. Тэгээд би ер нь бол энэ санал санаачлагыг ер нь хаашаа өгөх зүгээрээ сошиал хуудас дээр нэг энэ санал гарахаас өмнө нэлийн хэд өдрийн өмнө тавьчихсан байсан. Хааша хандах вэ? Яах вэ? Их гэж манай найзууд тийм гадварлах хандвал зүгээр юм шиг. Ер нь мэдээлэл маш бага байдаг юм билэ. Тэгээд харин нэг миний хувь мессенжерээр манай нэг найз, сошиал найз энэ линк над руу явуулахад нь би тэгээд файлаар нь явуулж ирсэн. Тэгээд ер нь өөхөдөө бол миний гаргасан санал санаачлаг юу вэ гэхээр сая иргэдийн төлөөлөгч байгаа хурлын дараад бол мэдээлэл гин файлаар өгсөн байгаа болохоор төлөөлөгчд бол файлаар өгсөн байгаа болохоор дэмжигдэх байха маш их баяртай байна л гэж хэлээ. Тэгэхээр бас ямар санал санаачлал. За тэгэхээр бид хэд яагаад дугуун чадахгүй байгаа вэ гэдэг
асуулт гарч ирж байгаа. За тэгэнгүүт бид төрийн өмчийн газрууд болоод том том худалдааны төвүүд гэх мэт үйлчлэгээний газруудаар ингээд дугуйтаа очиж штэ. Гадна ямар ч зогсоол байдаггүй. Стандартын зогсоол байхгүй. За нэг төмөр ингээд юу гатгцсан байдаг л да. Тэр нь болохоор ил задгаа талбайд эргээ тэнд тавьсан хүмүүс дугуйгаа алдах эрсдэл маш их байдаг байхгүй юу? За тэгэхээр бид хэд энийг стандартын зогсоолтой болгоё. За дүнжин гар худалдааны төвөр жишээ авъя. Хамгийн том худалдааны төв тийм үү? За тэгэнгүүт стандартын зогсоол гэж юу яриад байгаа юм бэ гэхээр за тухайн тэр байгууллагаар за цагт 2000 хүн үйлчлүүлээ гэж бодход тэрний дор хаяж 20-30% нь хөрөлцгөөц хэмжээний 600 ширхэг дугууны зогсоол битүү. Дээрэс нь камерын хяналттай тог цахилгаан нь орцсон. Тийм байх шаардлагыг тавьж байгаа. А энэ дээр бол сум хотын засаг даргаас бол захирамжаа гаргаад тэр нь эргээд дүр дүрхэхэд засаг дарга дээр очиад тэр нь ингээд хэрэгжих хяналтыг нь за үнэхээр 600 таа хөрж ийн үгүй юу. Тэр нь бол хяналтыг тавиад явчаасаа л гэж би үзэж байгаа. Тэрнээс дугуун зогсоол гिचингүүд гадна ахаад нэг хитэн төмөр тавьчих юм бол эргээд энэ ч хэрэгжихгүй. Маш дутуу шийдвэр гарна шүү л гэж би бодож байна. Гүйтний үйлрэл дүр дугуун нэг хэн саналаа шүү дээ. За миний дараа чинь саналаад байгаа. За ингээд үйлчлэгний газрууд дугуйтаа болцлоо тийм үү? За тэгэнгүүт тэрнэрүү чиглэлсэн дугуун замыг цаашдаа үнэхээр л ард иргэдэд дугуйтаа болгох гэж юм бол одооноос тавиад байгаа дууных замыг өргөн болгооч ээ. Стандартын дугуй 1-2 дугуй ингээд зөрч хэмжээний өргөн болгооч ээ. Дээрээс нь аюулгүй орчныг сахиж өгөөч ээ гэдэг шаардлагыг тавьж байгаа юм. За тэгэнгүүт за цэгээс Б цэг дээр очиход бол Б цэг нь аюулгүй гой зогсолтой олчлоо. Би энэ нийт хөрөнгө бол тавиад тэнцэнэ орхиод ажилласаа ингээд гарч ирэхэд бор орсон байдаг шүү дээ. Тэгэхэд гэсэн парк дээр тавиад маргааш өглөөний ирэхэд дугуй маань байж л байх аахгүй юу? А тийм шаардлага, тийм стандартын зогсоолыг л тавиасаа гэж хүсэж байна. За тэгээд дараагийн нэг санал байгаа. Цаашдаа ингээд нийслэл хотод баригдаж байгаа орон сууц болгоныг за автомашины зогсоол нь тэдгэн хувь, ногоон байгуулагч нь 70% гэдэг шиг ундаг дугууны зогсоол нь 3000 өргөтөл ахаад 20-30% нь ундаг дугууны зогсоолтой стандартыг баталж өгөөч. Тэгэх юм бол тэр хүн ч А цэгээс очиод Б цэг дээр очихдоо дугууны замтай А цэг дээр зогсоолтой, Б цэг дээр зогсоолтой. Ингэх юм бол ард иргэд чинь өөртөө дугуйгаа унах бүрэн боломжтой болчихно. Тэр боломж нөхцлөөр хангаж өгөөч гэдэг саналыг тавьж байгаа юм. За тэгээд дараагийн санал маань болохоор за хүмүүст ингээд бүх боломж нөхцөлийг хангаад өгчлөө тийм үү? За тэгвэл дугуй унах сэдэл байгаа. Тэрийг яаж төрүүлэх вэ гэхэлэр жилдээ нэг хэн удаа зохион байгуулж байгаа нь автомашин өдрөөр бидэд ямар жаргалтай байдаг лээ. Яг тэр өдөр ад жаргалын индекс маань ямар өндөр байдаг лээ. Тэрийг удирдлагаа нэг сардаа нэг болгоод юм уу тгээ зохион байгуулаач. Тэгэх юм бол эргээд залуучууд чинь бүгдээрээ ундаг дугуй унж эхэлж чаднаа, сурнаа, болноо гэдгийг л би илэрхийлсэн. За одоо тэгэнгөл хүмүүс их ярьдаг л да. Ихтэй сургуулиудыг бүгдийг нь хотоос гаргаач. Хотын худалдааны төвүүдийг ингээд гаргаач гэж их ярьдаг. А тэгвэл ихтэй сургуулийн гадаа дандаа ундаг дугуй унах насны хүмүүс байгаа шин. Автомашины паркийг биш ундаг дугуйны зогсоол болгочтой. Тэр чигэр нь болно шүү дээ. А худалдааны төвүүдийг гаргаач гэдэг тийм үү. Тэгвэл худалдааны төвгийн гадаа хөрөлцөөтэй ундаг дугуй тавьж л та. Тэгвэл би нэг мөнгө хоёр өнд авахтаа ингээд заавал машинтай очих шаардлагагүй шин. Тийм л санаачлыг тавьж байгаа юм да. Тэг ер нь хэрэгжижээсэ гэж хүсэж байна. Ер нь дугуй датваргүй байх хэрэгтэй гэж яг нь юун дээр одоо сая өргөн барьсан төсөвдөр бол 24 оны хүртэл нийтийн дээр автобусад датвар байлын датвар тогтоохгүй болж байна. Хэрвээ тийм бол яг үнтэй ижилхэн дугуун дээр датваргүй болгооч. Хэрвээ Монгол дугуй өгсрэх юм бол датваргүй болгооч. Үйлдвэрлэх юм бол датварын өнгөлд үзүүлэх тэр бодлого шийдвэр гаргаач гэдэг саналууд бас их явж байгаа. Бид нар заавал бүх хүн дугуй унахтай болно биш. Тодорхой хувийн дугуй ундаг болох хэрэгтэй юм байна. Улаанбаатар хотын нэг 10% нь ядаж тэгээ дугуй ундаг болоход бол энэ бас айгүй олон талын давуу тал ач холбогдолтой юм байна. Агаарын бохирдлыг бууруулахад за яг одоо энэ нийтэр одоо тархалт гэдээ явж байгаа. Тархалт өвчин бусад өвчнөөс одоо урсгал сэргийлэх гэх мэтлэн олон талын давуу талтай юм байна. Тийм учраас нёгөө алгах дугуй унах тал дээр аль болох иргэд рүүгээ чиглэсэн тийм шинэлэг санаануудыг бид нар бол цаг алдалгүй хурдан гаргаж явах хэрэгтэй байна гэдэг зүйлээс талаас нь хэлж байгаа. Тэгээ өнөөдөр манай энэ шинэлэг санал гарсан бол зөвхөн 1-2 санал биш. Одоо нэлээ хитэн саналууд гаргасан байж байгаа. Хөтөлбөр маягтай саналууд гаргасан байж байгаа. Тэгээ тэр нь бол нэлээ өргөжлөөд бас тодорхой асуудлууд нь шийдэгдэж болно гэж үзэж байгаа. Үүнийг бол иргэдийн урал засаг дараад уламжлаад
хөтөлбөрт нь бол оруулахар ажиллана төлөөлөгчөөр. За, за баярлалаа. За, баярлалаа.